Камембер бяцлаг. Хурдан наашаа. Юу дуугарсан бэ? Чи их баян байх нь ээ. Их гоё хүрэмтэй юм аа. Хүрмээ өгч жаала. Чи энэ хүрмээр дутахгүй шүү дээ. Аа, халтар гараараа хүрмэнд нь хүрвэл юу болдгийг мэдэх гэсний хэрэггүй шүү. Халдраа. Чи юм уу яасан? Ингэсэндээ та нар харамсан да. Бацтай хэлчихье. Их дүйтэй юм аа. Миний хөл бүр салганчихлаа. Их шигүү бяцлаг байх нь ээ. Хүнд итгэж мэдэхгүй юу чи? Болиоч! Зүгээр байлгаач! Сул дараа нэгнийг дээрэлхэх чинь муу зан штэ. Өөдгүй зан гаргаж байгааг чинь аав ээж чинь харуул яана. Энэ сүүний хүүхэд чинь хаанаас гараад ирэвэ? Хүчирхийлэл бол хариулт биш. Яагаад дотор муухайраад байна? Хөөй, зүгээр үү? Хөөй. Би хаана байна? Сая юу болсон бэ? Бэртэж гэмтээгүй үстэй. Чамайг заасан уу? Битгий бусдын хэрэгт оролцож бай. Өөрийгөө ч хамгаалж чадахгүй ч мундаг амьтан шиг царайлаад л. Хоёулаа ашгүй зугтаж чадлаа шүү. Үнэхээр азтай байлаа. Одоо хоёулаа танилцъя. Намайг Сүү гэдэг, чамайг хэн гэдгийг? Камембер бяцлаг. Камембер гинэ. Чи чинь их алдартай үнэртэй биз дээ, тийм ээ? Алдартай гинэ. Би онцлог үнэртэй л байгаа биз яадгийн. Зарим нэг нь бусдаас өөр байдаг юм. За юу? Сайн уу найзуудаа, тоглоцгооё. Хүүхдүүд ээ, шинэ сурагчтайгаа мэндлээрэй. Камембер бяцлаг гэдэг юм. Халуун дулаанаараа угтан авцгаая. Аа. Аа? Бяцлага. Их хэцүү байсан байх даа. Би яаж амьдралыг чинь сайхан болгох вэ? Намайг тайван байлгаад өг за юу? Өрөвч зан чинь надад хэрэггүй. Байцаарай. Ноён талх чамд тусалж чадна. Бүх юмыг засч мэддэг. Ноён талх гинэ? Талхны мухлаг одын хамгийн гайхамшигтай үсчин. Ганцхан ноён талх л өмхийн үнэрийг арилгаж чадна. Үнэхээр эргэлзэж л байна шүү тэр ноёнд чинь. Харин дээ. Боломж олго доо. Би чамд батлаад өгье. Одоо шууд очъё. Хөөй! Одоохон миний гарыг тавь. За байз. Үнэхээр өөрчилмөр байна гэж үү? Тийм ээ. Тэгж чадах цорын ганц хүн бол та. Камембер бяцлаг юм биз дээ. Хэцүү л байх даа. Мэдсэн юм а. Надад тусалж чадахгүй гэж хэлээ биз дээ. Юу? Манай гэрийнхэн маш хурц үнэртэй. Эмч нар хүртэл эмчилж чадаагүй. Аа! Энэнээс муухай үнэр байдаг штэ. Би энэнээс 10 дахин муухай үнэр үнэртэж байсан юм. НАТО-гийн домгийг мэдэх үү? Хамгийн муухай үнэртэй гурван өв залгамжлагч. Тэр НАТО юу? Яг мөн. Би НАТО-д муухай үнэрээсээ салгахад нь тусалсан юм. Тэгээгүй бол муухай үнэрээс нь болж сүсгийн тосгон бүр бүсэн сүйрэх байсан юм даа. Ха! Тэднийх хэр өмхий байсныг мэдэхгүй юм. Гэхдээ л манайхан бүр илүү өмхий шүү. Чиний мэдэхгүй бас нэг түүх байгаа. Өмхий дүүфүү гэдэг залууг сонсч байсан уу? Өө, өмхий дүүпүү юу? Өмхий дүүфүүний очсон газар болгоны амьдрал мөхдөг байлаа. Тийм л хурц үнэртэй шүү дээ. Гэхдээ намайг тусалсны дараа Димсам хотод буцаад энх тайван тогтсон юм. Хөөх, ноён талх аа та надад дэлхийг аварсан гэдгээ хэлээгүй штэ. Би дэлхийг хоёр ч удаа аварсан юм шүү. За, хүрмээ тайлж хэдүүлээ эхэлье. Ноён талх аа юм дуугаралд. Би буруу бодож үнэхээр хурц үнэр бай. Ноён талх аа. Тэр дандаа ингэдгийг. Би зүгээр л үүрд ганцаараа байя. Сайн уу? Үсээ засуулъя. Ямар өмхий үнэр вэ? Юу болоод байгаа юм бэ? Гачилсан сүүгээ үлдээгээд явчихсан юм уу? Ийм балиар үнэр үнэртэж байсангүй. Хөөе чи. Бяслаг үсттэй. Энэнээс өмхий үнэртээд байна тийм ээ? Мэдсэн юм аа. Камембер шиг л байна даа. Чамаас үнэртэж байгаа үстэй. Камембер. Үгүй. Яана. Бясалган дахиад миний тусламж хэрэгтэй бололтой. Яана өдрийн хоол сайн шингээгүй юм шиг байна. Өө, үйлчлүүлэгчдийнхээ өмнө ингэх ч гэж дээ. Гашилсан сүү гэж та нар зөв хэлсэн юм шиг байна. Энэ биш ээ. Хүүхдийн онгоснаас ч муухай үнэр байна. Энэ муухай үнэр чамаас гарсан гэж үү дээ. Чамаас гэхээсээ илүү. Үгүй. Өө, би ч гэсэн муусан юм идчихэж. Гэдэс бослог гаргаж байна. Чи ч гэсэн бослог гаргаж байгаа юм уу, Шоко? Би одоо яалтай билээ дээ. Яа, талхны үүрмэг минь гэж. Үгүй би яагаад ингэж бухимдаад байна? Би эсгэж болох нэ. Агаар оруулах бол болохгүй нэ. Тэгээд л муухай үнэр үнэртээд байгаа юм байна штэ. Та гурав заваа юм аа. Бүгд өвдчихөж дараа дахиад ирье. Тийм ялзарсан үйлчилгээтэй байх ч гэж дээ. Бүгдээрээ уучлаарай. Дараа ирээрээ үсийг чинь гоё болгож өгье. Та нар миний төлөө ингэлээ гэж үү? Бясалгаа намайг уучлаарай. Би хэлсэн шигээ үнэрийг чинь арилгахад тусалж чадсангүй. Дараа заавал тусална. Би үнэхээр талархаж байна. Чи намайг ичгэвтэр байдлаас аварсан. Хэзээ нэг өдөр би чам шиг цагаан идэ болмоор байна. За, баяртай. Байзаарай. Бяцлаг чинь цагаан идэ шүү дээ. Бяслагны тоглоомын талбай. Хөөй сүү, явж тоглолцгооё. Сайн уу Бясалгаа? Яг одоо завгүй байна. Шокогоос асуугаад үз. Боломжгүй. Захиалга хийж байгааг харахгүй байна уу? Өнөөдөр эрт тарихыг хичээж байна. Бөө бүгд л завгүй гэх юм. Чи бага сургуульд орчихоо биз дээ. Коуда бяцлаг минь гэж. Хэзээ тоглож гүйхээ болих юм бэ? Чиний насан дээр би өглөө сонин түгээдэг байлаа. Өдөр болгон хичээлээ шаргуу хийж орой номын санд цагийн ажил хийдэг байсан юм. Залхуурч хэрхэвж болохгүй шүү. За, ойлголоо. Тийм завтай байгаа юм бол зайцхныг салхилуулаад ир. Зайцхныг салхилуулаа. Тэгье, болохгүй юу ах вэ? Зайцхан, явцгаая чаалаа. Дүрж гэсэн үсчингээс гарах сайхан байгаа биз? Хүлээж бай. Аа? Хөөе, тоглоомын талбай биш үү? Дүүжин даажиндмаар байгаа мó? За. Ингэж тоглодог юм уу? Дээшээ доошоо, дээшээ доошоо, дээшээ доошоо, дээшээ доошоо. Нэмэр алгаа. Би дүүжин даажиндаж мэдэхгүй. Надад тоглоомын талбайд хамт тоглох найз байгаагүй. Тийм ээ. Би хамт гулсуур дээр тоглож болох уу? Заваа юм аа. Бяцлаг байна штэ. Манай өвөө шиг үнэртэй. Тоглоомын талбайгаас явж үз өмхий минь. Ингэж дүүжин даажинддаг юм уу? Хөөх, хөгжилтэй юм аа. Хаачих гэж байгаа юм бэ зайцхан? Аа, гулсуур. Өө энд юу хийгээд байгаа юм бэ? Энэ манай тоглоомын талбай. Эндээс яв. Чи үнэхээр муухай үнэртэй юм аа. За, явцгаая зайцхан. Явангуут нь агаар зэвэршиж байна шүү. Тийм ээ, би ахиад амьсгалж байна. Уг нь их хөгжилтэй байсан юмсан. Одоо даанч чадахгүй. Аа, хаачих гэж байгаа юм бэ? Энд баахан барилгын материал байна штэ. Чи энүүгээр яах гэж байгаа? Аа? Аа? Дүүжин таажин байна штэ. Зайцгаа хоёулаа өөрсдөө гулсуур савлуур хийх үү? Төгс болж чадаагүй ч гэсэн хоёулаа гоё тоглоно. Эхлээд алин дээр нь тоглох уу? Аа? Энэ хогийн цэгийг тоглоомын талбай гэж байна. Энэ хог чинь ажилладаг юм уу? Бохир юм байна штэ. Та нар ингэхэд хэн юм? Тэнэг юм асуусан болохоор чинь чамайг гэгэрүүлэх хэрэгтэй юм шиг байна даа. Нэр Сүйтэй талх. Буржгар байцаа их сургуулийн уран барилгын тэнхимийн шилдэг оюутан шүү. Би бол шоколадтай үрмэгтэй Жигнэмэг. Жигнэмэг коллежийн инженерчлэлийн мастер. Дотор засал чимэглэлийн охин тэнгэрийг хар. Өдөөрүүлсэн сүүтэй сироп. Бидний хүчийг нэгтгэвэл төгс тоглоомын талбай барих шиг амархан юм байхгүй. Эд нар яг яадаг гэсэн бэ? Би цоо шинэ зураг төсөл гаргаадах юм. Тийм ээ. Энийг л пост модерн загвар гэдэг юм. Оо, ямар сайхан болов вэ? Загварыг хянаж үзээд баталлаа. Одоо би авангард биш, амттан шиг нүдгэлбэм чимэг нэмээд л болоо юм. Аа, хэтэрхий чанан болгочихвол барих боломжгүй болчихно шүү. Юу? Миний гайхалтай загвар руу нулимна гэнэ? Яашаа инженер. Чи юу гэнэ? Найзуудаа, миний гайхалтай багийнхан яагаад муудалцаад байгаа юм бэ? Бидний шиг чадварлаг оюун ухаантнууд хүчээ нэгтгэх юм бол дэлхийг улам сайхан болгож чадна шүү. Уучлаарай хамтрагчаа. <laughs> Зүгээр ээ. Одоо Эвлэрий хамтрагчаа. Энэ гурав нээрээ шилдгүүд юм байна. Хөөе, Бяцлага. Наана хараад л зогсоод байх юм уу? Ха, ирээд бидэнд туслахгүй юм уу? За. Багийнхан, хамгийн гайхалтай тоглоомын талбайг барьцгаая. 1 2 3. Ура! Аа. Аа. Ой, наадахаа сайн тогтвортой хийгээрэй. Төсөл зургаа гаргачихлаа. Гэхдээ дараачийн алхам будаг юм уу цемент байхгүй. Бүр хямарчихлаа. Тэгэхээр бууж өгнө гэсэн үг үү? Бууж өгөх үү? Дэндүү хөдөлмөрлөж, дэндүү хол явсан. Одоогоор бууж өгнө гэдэг сонголт байхгүй шүү. Бууж өгөх сонголт байхгүй гэж үү? Юу гэж сүржигнээд байгаа юм бэ? Аа? А. У. У. Хө. Хө. Энэ хүртэл ирчгээд байхад барилга баригдахаа больсон гэнэ үү? Эми ирсэн болж байна уу? Энэ чинь юу вэ? Барьж дуусаагүй тоглоомын талбай юу? Зуурсан гурил нь бас дууссан юм байлгүй. Бид хамтдаа энэ тоглоомын талбайн загвар гаргасан юм уу? Энэ бол бяцлаг. Бид тоглоомын талбай барихад нь тусалж байгаа юм шүү. Тоглоомын талбай гэнэ. Та нар хүүхдүүд л байна штэ. Бидний шиг мэргэжлийн байхгүй бол тоглоомын талбай барьж чадахгүй. Бяцхан залуу минь тоглоомын талбай барих хэрэггүй. Зүгээр тэр талбай руу очиж тоглоо. Үгүй. Тийшээ ахиж очихгүй. Үнэрнээс минь болоод хүүхдүүд намайг тэр тоглоомын талбайгаас хөөчихсөн. Юу? Үнэрнээс чинь болоод хөөсөн гэнэ. Юу ч чаддаггүй хүмүүжилгүй амьтад. Ой. Энэ тоглоомын талбайг дуусгахад нь туслая. Тэгье. Энийг талхны мухлаг хотын хамгийн гоё тоглоомын газар болгоё. Маш их баярлалаа. Тийм ээ. Тулгуур модыг энд, хөндлөвч модыг тэнд. Ха. Энд тоглоомын талбай барьж байгаа мó? Ямар сайхан юм бэ? Миний бяцхан охинд найзуудтайгаа тоглох газар хэрэгтэй байсан. Хичээл зүтгэлд тань баярлалаа. Мә, энийг цангаж байгаа. Цангалгүй яах вэ хатагтай. Сайн уу залуучуудаа? Шинэхэн жимсэд. Маш их баярлалаа хатагтай. Гоё юм байна. Хөө. За боллоо. Их гоё харагдаж байна шүү. Зүгээр л гайхалтай. Миний эндх ажил дууслаа. Хөөй хөөй. Би багануудын хийснийг битгий мартаарай. Ашгүй дууслаа. Хөөй найзуудаа бүгдээрээ хамт тоглоцгооё. Тэр юу вэ? Тэр шинэ тоглоомын талбайг хар даа. Тоглоомын талбай гэнэ хөгжөөнд парк юм шүү. Аварга том юм аа. Их хөгжилтэй байх та. Биднийг уучлаарай. Бид хамт тоглож болох уу аа? Муухай үнэртэй гэж хоосныг минь уучлаарай. Бидний буруу байсан. Бололгүй яах вэ? Энэ тоглоомын талбайг би ганцаархнаа бариагүй. Бүгд нэг баг болж ажилласан. Тэгээд онцгой болгосон. Нааш вэ? Бүгдээрээ хамт тоглоё. Хөөх нээрээ юу? Чи үнэнээсээ хэлж байна уу? Бид ямар гайхалтай тоглоомын талбай бариав ээ. Зайцгаа. Баярлалаа найзаа. Манчкин донат. Үгүй, үсээ засуулмааргүй. Хонгор минь удахгүй дуусчихна. Тийм ээ, хонгор минь. Миний үгийг сонс. Хоёулаа сайхан найзууд болох байх аа. Бид найзууд биш. Та хөгшин Би амтан биш. Одоо ч үсчиндээ ажиллаж байна. Харин амьдралаа үржих. Хөөе, чи гайгүй юу? Би яах учраа олдохгүй. Би уран барилгач болж чадах байсан. Яадаг юм бэлээ? Хүү минь үснээсээ болоод энгийн хууль бов шиг харагдаад байна. Нэг арга байгаа. Нэг үсчин жинхэнэ мастер. Хэн гэнэ? <laughs> Тийм ээ. Энэ бол ноён талхны л ажил. Хөө хөө хөө. Хөөх. Хөөх. Би дог харагдаж байна. Тэр хэлсэн штэ. 3 сар хүлээсний хэрэг гарлаа. Чи шинэхэн донод боллоо. Би үсээ засуулмаар. Та нар намайг Арай. Шоко. Улаан түгшүүр. Мэ. Сайн байна уу? Ноён талх байгаа болов уу? Үгүй. Миний үсийг битгий тэр. Үгүй. Энэ чинь хэн бэ? Нэг ууртай хүү байх чинь. Чихэр идмээр байгаа юм болов уу? За маа. Одоо үсээ засуулах уу? Энэ чинь юу вэ? Чихэр өвс шиг амтагдаад байна. Уучлаарай, ичмээр юм аа. Яагаад дандаа ингэж байдгийг нь ойлгохгүй юм. Аз жаргалтай газраа ол. Зэний бясалгал. Зүгээрээ том болж байгаа л энэ шүү дээ. Хөөх. Миний таблетаар хүүхэлдэй үзэх юм уу? Аа? Үгүй. Энэ хүүхэлдэй чинь муухай юм байна. Яа, мөнгөний төлж амжаагүй штэ. Шинийг худалдаж ав. Шинэ загвар гарч ирсэн. Надад нэг юм байгаа шүү. Хар даа хамгийн мундаг донод цагдаа. Цагдаа хэрэггүй. Пастны цэцгийг авмаар байна. Глютений нэрээр амлая. Болохгүй эрхэмээ. Уураа бариарай. Жаахан хүүхэд шүү дээ. Задарсан толих энэ чинь цөөн тоогоор гарсан загвар. За за. Дими цагийн гарз боллоо. Явъя даа. Та чадахгүй юм байна. Чадахгүй юм байна. Чадахгүй юм байна. Битгий яваач. Шоко нааш наваа. Гэхдээ болох юм уу? Өөр арга байхгүй гэж юу? Зүгээр надад аваад ир. Үгүй үсээ засуулахгүй. Үгүй. Энэ дэлхийн хамгийн муухай газар. Ээж хар даа, үнэхээр инээдтэй юм аа. Тайвширч та. Ялалзах цаг боллоо. Ийм шалмагай үс чинь харж байсангүй. Яг л үдэм супер хүчтэй болгочихсон юм шиг. Тийм ээ, үнэн. Энэ аргыг анх удаа хэрэглэж байгаа юм биш л дээ. Хүү минь ясаа гоё харагдаж байна. Бусад аав ээжүүдэд таныг хэлнэ. Ха. Аа? Оо. Сайн уу? Та ямар эрт ирэв вэ? Амьд байгаа цагт ахиж хүүхдийн үс засахгүй. Битгий уйлаад бай даа. Ноён үсийг чинь гоё болгоод өгнө. Үгүй засуулахгүй. Хүүхдийн аргыг олохдоо сайн гэсэн. Тийм гэсэн шүү. Би ч гэсэн сонссон. Элсэн чихрийн өшөө авалт. Шүү. Намайг дараарай. Баярлалаа. Сайн авраарай. Хөгшин, ингээд бид байртай болчихлоо. 10 жил хичээж ажилласны хэрэг гарлаа шүү. Үгүй. Юу болох нь энэ вэ? Манай байшинг нураачихлаа. Зөвхөн байшин биш ээ. Хотыг тэр чигт нь сүйтгэчихлээ. Одоо тэгээд яаж амьдрах юм бэ? Дахиад тэвчихгүй нэ. Та нар хэдий болтол талхнуудад дарлуулах юм бэ? Толгой дээрээ цацаж, нүүрэндээ түрхэж, биендээ түрхэх нь манай найз нөхдийг ямар их золиос болгож байна вэ? Бидний орон гэрийг нурааж байгаа талхнуудаас хариугаа авцгаая. Тийм ээ. Тийм ээ. Зөв, хариугаа авцгаая. Хүлээгээрэй. Гэхдээ бид нар ийм жижигхэн юм байж яаж талхнууд руу дайрах юм бэ? Тийм шүү. Ёстой ямар ч нэмэргүй шүү дээ. Ямар нэг сайхан арга байж л таараа. Таныг хүссэн төрхөнд чинь оруулж өгнө. Яг энэ шүү. Бүгдээрээ хамт талхны үсчний газарт очиж биднийг том болгоод өг гэж хэлцгээе. Бид нар талхнаас илүү том болчихвол тэднийг ялж чадна. Хөөх, сайхан санаа байна шүү. Одоо шууд талхны үсчний газар руу явцгаая. Тийм ээ. Улаан гэрэл байна. Түр зогсоорой. Зогсоо. За, бүгдээрээ гарцаар гарцгаая. За. Тийм ээ. Зугтаарай! Нөхдийнхөө талыг алдчихлаа шүү дээ. Өөдгүй талхнуудаас хариугаа авна даа. Хурдан талхны Тийм ээ. Зөв, зөв. Тэгцгээе. Халуун байна. Дахиад хэр удаан явах ёстой юм бэ? Аяга хүйтэн ус уух юмсан. Яана, ус нь дуусаад чихэртэй ус болчихлоо шүү дээ. Ингээд бас нөхдөө алдах гэж. Энэ нөгөө талхны үсчний газар уу? Эцэст нь ирж чадлаа. Тийм ээ. Тийм ээ. Энэ зайдасхан яагаад заавал бидний хажууд унгаж байгаа юм бэ? Дэндүү олон анд нөхдөө алдчихлаа. Элсэн чихрүүд ээ, бид энд удаан зогсож болохгүй. Талхны үсчний газар хажууханд байна. Анд нөхдийнхөө гаргасан золиосыг битгий март. Тийм ээ, тийм шүү. Заавал том болж байгаад талхнуудаас хариугаа авцгаая. Хариугаа авцгаая! Тийм ээ. Хариугаа авцгаая. Ноён толгой, бид нар түрүүлээд харлаа шүү. Маргааш уулзъя. Баяртай. Аа? Хэн бэ? Би буруу сонссон юм байх даа. Аа? Юу вэ? Хэн гадаа элсэн чихэр асгачихваа? Элсэн чихрүүд дагаад ороод ирлээ. Амьдралдаа хачин хачин юм үзэх юм аа. Шүүрдэж хаяя даа. Энэ талх биднийг шүүрдэж хаях гэж байна. Одоо яах вэ? Нөхдөө, хэдүүлээ энд яах гэж ирснээ талханд тайлбарлацгаая. Аа, элсэн чихэр хайчны хэлбэрт орчихлоо. Юу? Та нар үсээ засуулах гээ. Гэхдээ элсэн чихэр дэндүү жижигхэн болохоор засах боломжгүй. Юу? Мөнгө өгнө үү? Тэгээд бүр ихээгүй. Холоос ирсэн үйлчлүүлэгчээ ч хөөж бас болохгүй л дээ. Үсийг нь засаад үзэхүү дээ. За тэр чи яг элсэн чихрийг яаж гоёх вэ? Аха, биеийг чинь том болгоод өгөх юм уу? Тэгвэл ч сайхан арга байгаа л даа. За, энэ байхад болно. Энэ чинь гялгар хутан байли байна штэ. Тэр энүүгээр одоо яах гэж байгаа юм бол доо? Элсэн чихрүүд ээ, та нарыг дүүртэл нь овоолж байгаад гялгар хутан бээлийнд хийснийхээ дараа биеийн хэлбэртэй болгож өгөөд нүд хамар ам зураад өгвөл за дуусчихлаа. Өөх. Ингээд хөл гартаа болоод том болчихдог. Одоо талхнуудаас хариугаа авч чадах нь. Тийм ээ. Би ч гоц ухаантай юм аа. Гялгар уутан бээлий болохгүй нэ. Энэ чинь хийн зуух вэ? Энүүгээр яах гэж байгаа юм бол оо? Эхлээд хийн зуухаа асаасны дараа элсэн чихрүүдийг халбаганд хийгээд модон савхаар сайн гэгч нь хутгаад өгвөл ингээд хайлсан чихэр болно. Сайхан халуун хайлсан чихрээ хавтгай зүйл дээр асгасны дараа эгдүүтэй жигнэмгний хэвээр дарчихвал амттайхан чихэр болно. Тэгвэл одоо эхлэх үү дээ. Хөөх, эд нар талх шиг том болчихлоо штэ. Үлгэр, үлээ. Ингэж үсрээд болохгүй. Болохгүй. Бид чадсангүй. Талхнуудаас өшөөгөө авах нь худлаа боллоо. Одоо яая та? Аха! Бууж өгөх болоогүй шүү. Та нарыг том болгох аргаа олчихлоо. Энэ талх яах гэж байгаа юм бол оо? Харин л дээ. Энэ юу вэ? Ийм төхөөрөмжийг анх удаа харж байна. Энэ юу вэ гэж юу? Хөөсөн чихрийн төхөөрөмж. Төхөөрөмжөө асаасны дараа элсэн чихрээ төхөөрөмжийн дотор хийгээд модон савхаа эргүүлэхэд хөөсөн чихэр болно. Ямар хуу санагдаж байна? Хүү. За, янзын том болсон байна уу? Хөөх, талхнуудаас илүү том болчихож. Одоо үсэрсэн ч зүгээр байна. Үс чинь танд маш их баярлалаа. За, зүгээр дээ. Нээрээ үс зассаны төлбөр. Энэ чинь манай элсэн чихрийн хаан тус. Тэгэхээр манай элсэн чихрийн хаан тусыг нураас нь талах чи байх нь ээ? Энэ чинь яагаад байна? Манай элсэн чихрүүдийн өөстөн өшөөг авна даа. Авраарай. Одоо зугтах газаргүй. Юу вэ? Энэ чинь хөвөн шиг зөөлөн цогтох юм байна. Харин ч сайхан юм байна. Үгүй ээ, эсрэг талд нь. Э, яг наа чинь. Өглөөний мэнд ноён талхаа, бид ирлээ. Энэ чинь юу вэ? Оо, сайхан байна. Ирчгэв. Ноён талхаа, ингээд энэ хүн хэн бэ? Аа, Мэндлэр. Манай үсчний газрын массаж хөвөн чихрийн залуу. Оо, сайхан байна шүү. Сайн байна. Ганцаардмал тарт. Сайн уу ноёд хадагтай талхнуудаа. Шинэ өөрчлөлтийн хамгийн агуу шоунд тавтай морил. Мастер Патиссе. Залхуунууд чинь бас юу үзээд байна? Ноён талхаа, та энэ шоуг сонсч байсан уу? Мастер Патиссе шилдэг үсчдийг цуглуулад нарийн боовнуудын амьдралыг өөрчилдөг. Энэ стилистүүд сайндаа л дунд зэргийнх. Нээрээ тийм. Танд зурагтаас шуудан ирсэн. Бид таныг мастер Патиссегийн шоунд оролцохыг чин сэтгэлээсээ урьж байна. Хөөх, шоунд оролцгоо. Ноён талхаа, та заавал ороорой заа юу? Тэгж байх зав алга. Үсчингээ ажиллуулад мөнгө олсон нь дээр. Бүх гайхамшигт үсчдээ цоо шинэ спорт машинаар шагнана. Шоко, миний хуваарийг цуцал шоунд оролцохын тулд хаашаа очих ёстой вэ? Ирэх 2 дахийн 12 цагт зурагтын студи дээр ирээрэй гэсэн байна. <coughs> Ийм урилганаас татгалзвал бүдүүлэг хэрэг шүү дээ. Хөөх, та очино гэсэн үг үү? Зайцгаа, ноён талхыг хөгжөөн дэмжих самбар хийцгээе. Цочирдом өөрчлөлт. Нулимс асгаруулан бодит амьдралын түүх. Би та бүхний хөтлөгч Саран Бов байна. Дэлхийн шилдэг шинэ өөрчлөлт хийх шоунд тавтай морил Мастер Патиссе. Тэгэхээр ихэнх тартнууд дүүрэн байх ёстой. Гэхдээ дотроо хоосон төрсөн бол яах вэ? Тайзнаа угтан авцгаая. Бидэнтэй хуваалцаач. Юу болсон юм? Надад ямар ч гिच байхгүй. Өөх минь гэж цөцгийгүй тарт. Үнэхээр үнэн гэж юу? Агуу Скотт минь гэж гिचгүй хоосон тартыг тарт ч гэж нэрлэхгүй шүү дээ. Сүүн крем юм уу? Өөр сонголтуудаас хэрэглэж болмоор юм аа. Би төрсөн цагаас хойш л ийм байсан. Энэ дотор юу ч алга байна штэ. Гаргаж болохгүй юм байна. Амттай харагдаж байна. Дээрээ жимстэй байна. Яг жижигхэн пирог шиг. Үгүй, хөөрхий. Амьдрмаар байна. Бусад таартнууд шиг байхыг хүссэн энэ өрөвдөлтэй хүүхдийг хараад сэтгэл өвдөж байна. Гэхдээ санаа битгий зов, энэ миний ажил. Манай мастер Патиси шоу хотын шилдэг үсчнийг олоод энд авчирч хүслийг чинь биелүүлдэг билээ. Үр тариагүй бол үйлдвэрлэл байхгүй. Ноён талбай. Ноён талхаа, та энэ таартын амьдралыг өөрчлөх гайхамшигыг бэлдсэн үү? Ядах юмгүй. Гэрийн аргаар хийсэн зүсхийтэй гэж хийгээд энэ хэсгийг дүүргээд дээд талд нь зүсэм гүзээлзгэнэ тавина. Сайхан шинэхэн жимслэг харагдана. Хөөх гайхалтай. За, олон үгээр яах вэ? Эхэлцгээе. Эхлээд ноён талх гичээ бэлтгэж байна. Арга барилыг хар даа иргэдээ. Аргагүй туршлагатай бай. Ердөө ингээд л амт толгойтой боллоо. Модоо төгсгөл хэсэг. Би харж тэвчихгүй дээ. Гайхамшигтай. Аргагүй л энэ дэлхийн шилдэг стилист муу юм. Ёстой дог. Нинжа шиг л зүслээ. Бүх хөдөлгөөн сэтгэл хөдлөм. Хөө. Зүсэм талх минь гэж суут юм аа. Ингэх гэж л бид цугласан ийм ервэсэн өөрчлөлтийг харах гэж. Ноён талхаа, үсчний газрын ажилчид танаар маш их бахархаж байна. За, одоо толио буулгаарай. Гоё болж юу? Тийм ээ, гайхалтай харагдаж байна эрхмээ. Таартад шинэ өөрчлөлт нь таалагдлаа. Гэхдээ чамд зориулж бас нэг гэнтийн бэлэг бэлдсэн. Угтан авцгаая. Таартын ахан дүүс. Тийм ээ. Чи бол манай дүү. Бид үргэлж арыг чинь даана. Гэгээн өргөнцөр минь. Бяцлаг минь. Энэ миний төлөө гэж үү? Ямар цочирдом эргэлт вэ? Таартын ахан дүүс ч гэсэн адилхан хоосон болчихож. Би биш ээ. Баярлалаа. Тоглоод байна уу? Би их хөдөлмөрлөсөн штэ. Бид үргэлж чиний хажууд байна. Энэ цэцгээтэй гэж хямдхан биш шүү дээ. Ноён талхаа. Тэгэхээр та спорт машин авч чадахгүй. Дараа аз таарах байх аа. Юу? Энэ тэнэг жаазыг өөрчлөх гэж ямар их хөдөлмөрлөснийг минь мэдэх үү? Ноён талхын сэтгэл нэг хөдөлжээ. Сайхан амраарай, дараагийн дугаараар уулзацгаая. Энийг надаас аваач. Өө, дарга ноён Патисегээс ахиад захиа ирсэн байна. Наад шоунаас чинь хол байх минь. Таныг манай шоунд дахин орохыг урьж байна. Үзэгчдийн үзүүлэлт тэнгэрт туссан. Намайг мөн оруулмаар байгаа байх та. Хөгцөрч хуучирсан саранбов. Шоко үс чинээ харж байгаарай. Тэнэг шоу. Аваарай. Сайхан дамжууллаа. Урагшаа.